Сайн байцгаана уу хүн төлөгчтэй. Өнөөдөр манай дефакто мэтгэлцээний ээлж нэвтрүүлэг эхэлж байна. Өнөөдөр бид Монголд гадаадын банкуд оруулж ирэх цаг нь болсон гэсэн сэдвээр ярилцах гэж байна. За энийг дэмжиж миний баруун гар талд торгоны зам сангийг үүсгэн байгуулагч Халиунбат, за зүүн гар талд Худалдаа хөгжлийн банкны ерөнхийлөгч Мэдрэ нар оролцож байна. За юуны өмнө би товчхон хоёр оролцогчийн намтрыг танилцуулах. Боловсрол 98-2001 онд Санкт-Петербургийн их сургуульд мэдээллийн технологийн менежментийн бакалавр хийсэн Халиунбат, МУИ-ийн менежментийн ухааны бакалавр, мөн менежментийн ухааны мастер. За ажлын туршлага гэвэл МУИ-ст эдийн засгийн сургуульд багш байсан. UMC компанид гүйцэтгэх захирал, нэг компани гүйцэтгэх захирал, Монгол ID компанид одоо гүйцэтгэх захирал хийж байгаа, мөн торгоны замын санг үүсгэн байгуулсан. За Мэдрэ захирлын хувьд бол Шведийн Стокгольмын банкны менежментийн курс төгссөн, Москвагийн удирдлагын академийн курсыг төгссөн, Харьков хотын инженер эдийн засгийн дээд сургууль төгссөн. Ажлын туршлага бол Монголын банкны ерөнхий хорооны хэлтсийн дарга байсан. Худалдаа хөгжлийн банкны тамгын газрын дарга, дэд захирал, гүйцэтгэх захирал, Капитрон банкны гүйцэтгэх захирал, Монголын банкны холбооны ерөнхийлөгч, Худалдаа хөгжлийн банкны гүйцэтгэх захирал, ерөнхийлөгчөөр ингээд сонгогдож ажиллаж ирсэн ийм хоёр хүн ирээд байна. За ингээд мэтгэлцээнийхэн дүрм журмын дагуу эхлээд миний баруун гар талд байгаа хүн энэ бол одоо дэмжиж байгаа асуудлыг ярьж хэлдэг хүн энэ талд зогсдог. Тэгэхээр Монголд гадаадын банкуудыг оруулж ирэх нь цаг нь болсон гэж та яагаад үзэж байгаа тухайга хэлэхгүй юу? Юуны өмнө ер нь гадаадын банкыг оруулж ирэх тухай гэхээс илүү манай банкны салбарт өрсөлдөөний одоо орчныг илүү одоо боловсронгуй болгох, одоо шударгаар одоо эрх тэгш өрсөлдөх боломжийг илүү нээлттэй болгох талаар ярьж байгаа. Тэр бүх ярианы магадгүй одоо наадлын өнгөн хэсгийг одоо хүмүүс илэрхийлэхдээ гадаадын банкыг оруулж ирэх ёстой гэж яриад ах шиг байна. Манай Мэдрэ захирал бол одоо Монгол улсад яг банкны хоёр шаталтай системийг анхнаас нь бас ингэ санаачилж гар бие оролцож явсан хүн гэдэг энд бас оролцож байна. Манай Монголын анхны бас хувийн хвшлийн банкыг бас байгуулж байсан хүн зогсож байна. Тэгэхээр манай банкны системийн түүхийг бас сайрах хэрэгтэй байх л та. Тэгээд мэдээж чинь эхлээд бол шилжихэд амаргүй байсан баг. Тэгээд тэр шилжилтийн үеүүдийг давчдуулаад өнөөдөр бас Монголд бас тодорхой хэмжээнд алжааны банкуд бэхжиж байр сууриа эзэлсэн. Манай томоохон банкуудын одоо өнөөдөр зах зээлд эзэлж байгаа байр суурь одоо төрөмтлүүлсэн активын хэмжээ одоо бий болгож байгаа ашигт ажиллагаач гэх юм уу. Одоо өнөөдөр бий болсон боловсон хүчнийхэн төвшин, эзэмсэн технологи гэх маш олон зүйлийг харах юм бол одоо бид нар дараагийн шатандаа гарах цаг болсон юм шүү гэж өөр ирэхгүй хэлмээр санагддаг. За мэдээж яг олон хүмүүс олон аргумент хэлдэг. Жишээлбэл манай санхүүгийн нийт салбарын хувьд бол банкны эзэлж байгаа хувийн жим бол маш том байна. Энийг одоо нэлээд диверсификац хийж бусад санхүүгийн их усруудыг санхүүгийн талбаруудыг хөгжүүлэх ёстой гэж бас олон хүмүүс ярьдаг. Мэдээж санхүүгийн үйл ажиллагаа бол эдийн засгийн өсөлтийн хувьд бол хамгийн чухал одоо суурь салбаруудын нэг ялцчгүй мөн. Тэр хэмжээндээ бид нар бол энэ өсөлтөөнийг одоо улам хүчтэй болох тал дээр явах ёстой гэж боддог. За яг хуу Монгол улсын одоо өнөөдөр байж байгаа хуулиудын хүрээнд харамсалтай нь бол манай банкны салбар дээр тодорхой хэмжээнд банкны орчинд одоо санхүүгийн үйлчилгээний салбарт одоо эрх зүйн одоо янз бүрийн одоо хязгаарлалтуудаар банкны салбарт өрсөлдөөнийг бас тодорхой хэмжээнд багасгасан, хоригдсан тийм залтууд байгааг бол бид нар мэдж байгаа. Тэгэхээр энийг л илүү их одоо нээлттэй уян хатан болгох, олон талын оролцогчийг илүү их одоо чөлөөтэй оролцуулах, энэ хэмжээгээр мэдээж санхүүгийн хэрэглэгчдийн маань их ашиг хангагдж идэг. Илүү одоо чанартай үйлчилгээ, илүү одоо боломжийн үнэлгээтэй үйлчилгээнүүдийг авах ёстой тэр цаг нь бол болцсон. Тэгээд бас дараагийн миний хэлэх ёстой зүйл юу гэхээр Монголд маш олон мэдээж салбарууд бий. Гэхдээ эдийн засгийн суурь салбарууд бас байгаа. Энэ салбаруудын маань хөгжил бас тодорхой түвшинд нэлээд хол алхачлаа л да бид нар. Одоо 1990 онд жишээлбэл 700 сая долларын тухайн үеийн ханшаар тооцоход 700 сая доллар эдийн засгт байсан улс өнөөдөр 11 тэрбум доллартай тэнцэх хэмжээний эдийн засгт болоод өссөн. Энэ бол яалтчгүй суурь салбаруудын өсөлт, чөлөө зах зээлийн
одоо ичшид штэ. Тэгэхээр бид нар одоо бий болсон ололтоо өшөө баталгаажуулахын тулд өшөө том одоо эдийн засгийн өсөлт рүү явуулахын тулд магадгүй хамгийн түрүүнд хийх ёстой зүйл бол энэ санхүүгийн салбарын либералчлал гэж ойлгож байна. За баярлалаа. Тийм учраас одоо гадаадын банкуд орж ирэх ёстой гэж та үзэж байгаа юм байна. За та яагаад энэ банкны цаг нь болоогүй вэ гэж гадаадын банкны цаг үзэж байгаа юм бэ? Нэг манай монголчууд ярьдаг да. Сайла бэлтгэр саваа бэлтгэж. Энэ гадаадын банкны салбарыг оруулж ирэх нь зөв үү, буруу юу гэдэг асуудлын тухай би ерөөсөө тэгж одоо шууд үгүй, шууд заа гэж хэлсэн зүйл байхгүй. Миний зүйл бол хэлсэн зүйл бол энэ асуудал бол үндэсний аюулгүй байдалтай холбоотой асуудал юм аа. Энэ асуудлыг 7 хэмжиж нэг огтл гэдэг энэ зарчмаар явах ёстой юм аа. Энэ асуудалд их болгоомжтой хандах ёстой юм аа. Болгоомжтойг бурхан ивэдгээ. Өнөөдөр миний би банкны системд ажиллаад 31 дахь жилдээ ажиллаж байна. Өдөр тутам энэ банкны холбогдлолтой үйл ажиллагаатай холбогдлолтой одоо янз бүрийн материалыг сонин сэтгүүл номноос уншиж судалж үзэж ин л дээ өөртөө ч өдөр болгон тулгарч. Ингээд яхад бол гадаадын банкны салбар орж ирээд шууд зээлийн хүү буурсан гэдэг ийм юм харагдахгүй байна судалгаагаар. Манай одоо тэр олон энэ талаар судалдаг судлаачдын бичсэн юмыг уншихаар зэрэг бусад материалыг уншихаар зэрэг орж ирэл шууд хүүн буурчдаг гэж зээлийн хүү буурчдаг гэсэн асуудал байхгүй. Яагаад гадаадын банкны салбарыг оруулж ирж байгаа гэдэг чинь өнөөдөр үнэхээр Монгол улсад зээлийн хүү хит өндөр байна. Энэ зээлийн хүүг бууруулахын тулд төрөөс шат дараастай зохистой арга хэмжээнүүдийг авах шаардлагатай байна. Тэгэхээр зэрэг юмыг хийхдээ бол урчил төлүүлж, бэлтгэлээ хангаж, тооцоо, судалгаа, хууль эрх зүйн орчноо боловсронгуй болгож, заавар журмаа боловсруулсан ингээд бэлдэж байгаа юмыг хийн үхээс шиг одоо энэ нийтийн мэдээллийн хэрэгслээр ярьж байгаас эргэл одоо гадаадын банкны салбар оруулаад ирэх юм бол ерөөсөө зээлийн хүү буураад манай бизнес цэцгэлээл энэ төр байдаг юм үзэгдэхгүй байна. Харагдахгүй байна. Тэгэхээр зэрэг энд маш болгоомжтой, маш бэлтгэлтэй хандах ёстой л гэж хэлмээр. За Халимбат захирал. Тэгэхээр бидний захирал юу хэлж ийм гэхээр нэгдүгээр аюулгүй байдлын асуудал гэж байна. За хоёрдугаар зээлийн хүүтэйгээ буурчдгүй маа гэж хамгийн гол аргумент нь тийм ээ. А тэгээ гурав дахь нь зээлийн хүүг төрөөс харах хэмжээгээр бууруулна гэж ийм гурван үндсэн санаа хэлж ш таанд санал нийлж гинөө. За мэдээж хүн болгоны хүсэж байгаа зүйл бол нэг зээлийн хүүгийн асуудал яриад тах шиг байна. Гэхдээ ер нь бол би мэдрээ цэцгэлтэй нэг зүйл дээр санал нэг. Ер нь зээлийн хүү гэдэг бол өөрөө зах зээлийн бас л нэг төрлийн үн. Тэгээ энийг бол ямар нэг механик аргаар ч юм уу эсвэл ямар зохицуултаар бууруулах ямар ч боломж байхгүй. Тэгээд таны хэлж байгаа бас үнэн. Ямар нэг байдлаар гадаадын банк орж ирлээ гэд маргааш нь сууд зээлийн хүүгээс буурахгүй. Миний хэлж байгаа гол үндсэл юу гэхээр ер нь бол өрсөлдөөний явцад зах зээлийн харилцаал өөрөө энэ үнийг одоо буюу зах зээлийн хүүг бууруулна. Үйлчлэгийн чанарыг сайжруулна. Тэгэхээр би бол юг ярих хэлэх гээд байна гэхэлэр илүү өрсөлдөх орчныг сайжруулъя. Ерөнхийдөө санхүүгийн үйлчлэгийн салбарт олон талын оролцогч нарыг бий болгоё гэдэг талаар л гол нь ярьж байгаа. Өнөөдөр бол манай Монголын банкны салбарын одоо гол тоглогчид бол ямар ч байсан дэлхийд байгаа тэр хамгийн сүүлийн технологиудыг эзэмших тийм эдийн засгийн болон хүн хүчний нөөц болцоо бүх юм бүрдсэн. Тэгэхээр өрсөлдөөнд би бол бэлэн болцсон болоо гэж хараад байгаа байхгүй. Тэгэхээр ямар нэг байдлаар энэ гадаадын банк байна уу, дотоодын өөр бусад оролцогч тоглогч байна уу, бид нар өрсөлдөөнийг илүү нээлттэй болгох тал руугаа энэ хэмжээгээр хэрэглэгчд хождог тэр тал руугаа одоо дараагийн алхам маяг цаг нь болчихжээ гэж нэгдүгээрт хариулмаар байна. Хоёрдугаар төрийн оролцооны тухайд бол
Манай Монгол банк бол бас мөнгөний бодлого хэрэгжүүлдэг. Банкны салбараа бас тодорхой хэмжээнд эрсдлээс урьдчилан сэргийлэхийн тулд хянд хамгаалж байдаг. Манай Монгол банкны бас чадамж чадах бол нэлээд хэмжээнд бас сайжирсан харагдаж байгаа. Тэгэхээр одоо өөрөөр хэлбэл бид нар бас тодорхой түвшинд өөрийн дүрмээр санхүүгийн зах зээл дээр тоглох боломж бол бас харьцангуй чадамж нэгдсэн байна гэж харж байгаа учраас магадгүй цаг нь болсон юм биш үү гэдэг үндэслэлийг бас хэлж байгаа төрийн оролцооны тухайд. Аюулгүй байдлын хувьд Аюулгүй байдлын хувьд харин биний хэлж байгаа санаа ерөөсөлт бид өөрийн гэсэн дүрмээр тоглох боломж харьцангуй байна гэж хэлж байгаа учраас тэн дээр бол эрсдлээ бол харж ажиллаж чадах болов уу гэж бодож байна. За мэдрээ захирал шудраг өрсөлдөөн хэрэгтэй байна. Өрсөлдөөнийг нэмэгдүүлэх ёстой. Тийм ээ. Энэ эдийн засгт ийм хязгаарлагдмал байдал одоо болоод ерөнхийдөө бол бид одоо гадны банк оруулахад бэлэн болчлоо гэж энэ талд ярьж шít. Та энэ бүхнийг ингэж харж байна. Тэгэхээр өнөөдөр манай банкны системд арилжааны банкнд үйлчилж байгаа хууль нь гэхэд бол нэг 30 орчим хууль байдаг гэж байна. Яг нэг судлаач бол бичсэн байлээ 31 хууль энэ банкны системд үйлчилж байгаа гэж. За энэ хуулиас гадна өчтөчнөө заавар журам байгаа. За 3 дахь хүчин зүйл нь юу гэхээр зэрэг банкны холбооныхаа шугамар өнөөдөр үйл ажиллагаа явуулж байгаа 14 банк маань зээлийн хүүг бууруулах талаар бас дэс дараатай арга хэмжээнүүд авах ёстой. 4 дахь хүчин зүйл нь манай одоо энэ бодлого тодорхойлогчид заавар журам хууль боловсруулж байгаа улсуудын мэрэгжлийн мэдлэг маш их чухал байна. Дэлхийн нийтэд яаж төв банк нь бодлого явуулж байна, ямар шүү хууль журам боловсруулж байна гэсэн тэр мэдлэг дээр сэтгэл үнэхээр Монгол улсыг хөгжүүлэх энэ журмыг ингэж өөрчлөөд ингэж сайжруулъя гэсэн ийм хүчин зүйлүүд хэрэгтэй байна л. Би та нарт өнөөдөр зүгээр товчхон нэг жишээ авч үзэлт. Одоо та нар бодвол залуухан улсууд оюутнууд байна. Банкнд хадгаламжийн данс, харилцах данс гэд хоёр данс байдаг. Хадгаламжийн данс нь дотроо хугацаатай хугацаагүй. Харилцах данс нь бол байгууллага компаниудын мөнгө өдөртөө ороод ч юм уу маргааш нь ингээ авдаг. Гэтэл өнөөдөр яаж ингэхэр зэрэг харилцах дансанд хүү төлж болохыг Монгол банкны эрх зүйн баримт бичгээр нь заагаад өгч байна. Тэгэхээр зэрэг банкуд харилцагтаа нөгөө татан төвлөрөөсөн хөрөнгөн дээр амьдардаг улсууд ч гэжтэй арилжааны банкуд. Биенээсээ уралдаал одоо нэг нь 6% хүү төлнө гэхээр нөгөөх нь 6.5. Тэгэхээр нөгөөх нь 7.5, 8 гэд 8 хүртэл хувийн хүүг шал дэмий утга учиргүй харилцах дансанд төлж байна. Америкийн нэгдсэн улсад 1929-оос 33 онд их хямрал болсон. Тухайн үеийн Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Рузвельт эрдэмтэд мэрэгчлэнүүд судлаачид эдийн засагчид банкируудыг оруулаад судалгааны баг байгуулад тэгээд олон хууль эрх зүйн акт гаргасан чи одоо бодвол багш юм шиг байна. Тэр банкны акт 1933 он гэсэн акт гаргасан. Тэр актанд юу гэсэн гэхээр зэрэг харилцах дансанд хүү төлөхийг хоригл сугай гэж заалт оруулж ирсэн. Хүү төлж болохгүй ч гэж хэлээгүй. Бүр хоригл сугай. Энд чи утга учиргүй банкны зардлыг нэмээд эннээсээ болоод банкны өртөг нэмэгдээд өртөг нэмэгдэхээр зэрэг банкныхан маань энийг зээл нөхөхийн тулд зээлийн хүндээ шингэдэг. Та нар өнөөдөр хугацаатай хадгаламжийн хүү хэд вүлээ? Жилийн 15-аас 18%. Тэгэхээр бид нар зээлийн хүүг тогтоохдоо их олон хүчин зүйлээс тогтоодог. За мэдээж энэ төрүн өртөг зардлаа тооцно шүү дээ. Цалин хэдийг өгч байгаа, цахилгаан хэдийг өгч байгаа, хадгаламжид одоо тэр чин хүнээс
өртөгтэй татаад ирж байгаа шүү. Чамд би 15% хүү төлнө чи мөнгөө байршуул гэд тэр өртгөө нөхөх ёстой. Тэгтэл хажуугаар нь инфляц гэж байна. Өнөөдөр манайд яг өнөөдрийн байдлаар инфляц маань 6.9%. 6.9%-ийн тэр зээлийн хүүг тооц гаргачлалтаа оруулахгүй бол мөнгө чин идэгдээд юу хадгалуулах вэ? Нөгөө $1000 хадгалуулсан хүний чинь мөнгө чин 6.9 пункт хувиар нэг ч хувиар идэгчих шүү дээ. Худалдах чадвар нь буурч тийм. Буурч. Тэгээ гурав дахьт нь бид нар бол мэдээж банк ашигтай ажиллах хэрэгтэй. Банк бол ашигын төлөө байгууллага шүү дээ. Буйны байгууллага октоос биш. Тэгэхээр зэрэг өшөө тэгээ тухайн орны эрсдэл даах чадвар, эдийн засгийн багтаамж олон хүчин зүйлийг тооцоочод зах зээлийнхээ замаар энэний тооцдог аргачлалын Монгол банк, арилжааны банкудад ингэж байгаа шүү дээ. Тэгэл гараад ирэхээр зэрэг бид нар зээл олохдоо жилийн гэж ярьж байгаа шүү. Дэлхийд бол жилийн хэдхэн хувьтай байдаг. Манайд сарын 2.1 тэдэн хувь. Уул нь жилийн тэдэн хувь л гэж ярих гэсэн. Эний чин манайд арилжааны банк орж ирэх гэж 1999 онд амар жаргалыг ерөнхий сайд байхад Дэлхийн банкны хурлын үеэр Америк тэр үеийнхэн дэлхийд номер 2-т ордог Америкийн Сити банк гэдэг байсан. Сити банкны удирдлага манай ерөнхий сайдтай уулзаад бид нар Монголд салбараа нээж ажилуулах гэсэн юм аа. Тэгээ судлаад утсан чинь олдог ашиг нь үнэхээр өчүүхэн байсан байхгүй. Та нар өнөөдөр ингээд бодлоо. Эрдэнэс Монгол энэ жилийнхэн татварын дараах цэвэр ашиг нь 483 тэрбум. Одоо аль бисаар хэлсэн. Үүнээс гадна тэр 480-аа нөгөө Чалкагийн 120 сая, Хөгжлийн банкны 50 сая долларыг төлөөд цэвэр ашиг нь. Одоо манай банк чинь 70 тэрбумын ашигтай. Гэтэл нөгөө нийт хөрөнгөнд нь харьцуул актив гэж бид нар мэргэжлийн хэлээр ярьдаг. Манай ашиг 104%. Өгөөж нь одоо өөрийн хөрөнгө эзэмшигчийн, хувь нийлүүлэгчийн өгөөж нь 907. Олон улсад бол эн чинь 20 ба түүнээс дэш байгаа шүү дээ. Ингэж л ажил одоо маш их өндөр өртөг зардалтай. Тэгээд нийгэмд ямар юу гэж юм гэхээр зэрэг банк ашигтай ажил нөгөө буруутан ийм хямралтай, хүндрэлтэй, ядууралтай, ажил гүйдэлтэй үед хэн нэгнээс хайх гэдэг. Тэр зэрэг одоо нөгөө манайх популист уучгын улс төрчин хамгийн амраар нь энэ банкныхан шулаачд, тоногчд, мөнгө хүүлэгчд энтергэл шууд заачдаг байхгүй. Энэ нь хамгийн хялбар бөгөөд нэр хүнд оноо авч олох асуудал. Гэтэл одоо ингээ баахан би сая харилцах таансан дээр ингээд ярьлаа. Та нарт нэг барьцаа хөрөнгийн тухай нэг жишээ авъя л да. Бид нар зээл олохдоо барьцаа хөрөнгө авдаг. Хүнээс орон сууцын 2 өрөө ч юм уу 3. Энэ барьцаа хөрөнгө гэдэг чинь тэр хүнд нь чи зээлээ төлчих юм бол чамд буцаагаад эргүүлээд өгнө л гэсэн хууль номынхаа дагуу ийм л объект шүү дээ. Хэрвээ төлж чадахгүй бол бид нар энийг өөрийн өмчлөлтөд шүүхийн шийдвэр гаргуулад зараад чамд илүү гарвал үлдэгдлийг чи өгнө. Гарахгүй бол бид нар зээл хүнтэй суудгантай. Тэгээд эхний нэр нь банкны нэгтлэн бодох бүртгэлээр бол барьцаа хөрөнгө. Тэгээд зээл чадахгүй ингээ болоод ирээд ингээд нөгөө нэрчин хувраад өмчлөх бусад үл хөдлөх хөрөнгө гэж банкны балансын гадуур бүртгэгдэж байгаа. Энэ хооронд бид нар өчтөчнөө энэ нэг 2 орон сууцнд татвар төлж байгаа шүү дээ. Тийм ээ? Одоо эхлээд олгохдоо 1% хэвийн зээл дээр бид нар 1% сан байгуулж байгаа.
тэрнээсээ татварч болж байгаа. Энд чи зээл гэдэг үйлдвэрлэлийн технологи дуусаагүй процесс явж байгаа шүү дээ. Дараад нь хугацаа нь хэтрээд нөгөө 360 энэ төр хоног ингээ болохоор сан байгуулад нөгөө тэр сангийнхан зард нь нөгөө татвараас хасагдгүй зардал болчихж байгаа. За нэг манай судалгаагаар гарсан байлээ. Манай чинь зээл төлөвлөх гэж их 40-40 жил болж аж бүр максимум 14 жил болж шít. Нөгөө анхан шат давд заалдах хяналтын шат гээл нэг нь нэхэмжлэгч болоод нэг нь хариуцлагч болоод дараа нь нөгөөх нь нэхэмжлэгч нөгөөх нь хариуцлагч болоод тэгэл дараад нь нөгөө шүүхийн шийдвэр дээр очихоор зэрэг үнийн марга миний байр тийм болчихжээ үнэн. Гэхдээ анх бол одоо зах зээлийн үнэн ийм байсан ийм гэл нөгөө харилцан тохиролцоол авсан юм маань дахиад шүүхээр явдаг. Тэр хооронд нөгөө байрын маллах гэж тийм ээ бүх юм болж олжгаад тэрний чинь зардал хамгаалтын зардал ашиглалтын зардал тэгээд нөгөө борлуусны 2%, нөөтийн 10% энийг конторын барилга үйлдвэрлэлийн барилга дээрээс авч ямар газарт байсан тэр нөгөө хөдөө орон нутагтаа ягаад 0 тэдэн хувийн одоо татвар тэгээд сая л дөнгөж нэг арай гэж нэг юу яллаа шүү дээ. Шүүхийн шийдвэр гүйцэтгэлээс одоо 100 саяын байр ингээ арай гэж борлуулсны дараа шийдвэр гүйцэтгэлийн урамшуулт гээд 10% авчиж байгаа 100 саяас. Тэгээд ер нь нөгөө барьцаанд авсан биш банк маань бүх алдагдлалд орж байгаа. За тэгэхээр ингээм та ингэж ярьж штэ дүрм журмаасаа болоод жишээлбэл хадгаламжид хүү төлдөг хаач байхгүй журмаас болоод л ихтэл 6% хэмжээний юм нэмэгдчихэж байна. Инээс болж юмтай болж байна гэж хэлж байна. Гадаадын банк ороод ирэхээр шууд хүүн буудгүй маа гэж хэлж байна. Тэгэхээр над чинь нэг жишээ хэлье. Өнөөдөр гадаадын банк манад ажиллаж байгаа шүү дээ. Манай хаан банк маань одоо 67.9% нь Японы хөрөнгө оруулагч эзэмшдэг. Гадаадын хөрөнгө оруулагч болохоос биш гадаадын банк биш шүү дээ. Тийм. Гэхдээ хөрөнгө оруулагч манай юугаар явж байгаа шүү дээ. Одоо хууль журмээр явж байгаа. Тэр одоо хүн одоо хөрөнгө тэнцэх юм төсвөрөө авчраад манад оруулсан. Үгүй банкных нь нэрээр ярьж ин л. Жишээлбэл одоо Bank of China орж ирээд тийм ээ. Манай Bank of China дэлхийн хамгийн том банк тийм хоёр дахь том банк явж байгаа. Хоёр дахь том банк. За хоёр дахь том банк орж ирлээ. Энд эдгээр чи ийм зовлон байхгүй шүү дээ. Эдгээр заавал төлөх ёстой биш хадгаламж нь. Тэгэхээр эдгээр чи хамаагүй хямдхан болоод эхлэх юм биш үү? Наад чинь биш дээ. Бас нөгөө оруулж ирсэн мөнгө нь инфляцид нь нэдэгдээд энэ төр ивэл ямар энэ чи ашигын төлөөл орж ирж байгаа байгууллага шүү дээ. Одоо би Bank of China гээ. Гэхдээ хоорондоо өрсөлдөхгүй шүү дээ. Наад чинь асуултаас асуулт. Bank of China гэдэг чинь хувийн банк шээ. Хит том хөрш орны төрийн өмчтэй банк. Манай Монгол банкны активаас 217 дахин их хөрөнгөтэй дэлхийд 2-т ордог ийм том банк. Ийм хөрш орны төрийн банк орж ирэх бол өшөө эсэргээрээ эн чин үндэсний аюулгүй байдалтай холбоотой асуудал. Яагаад одоо Америкийн ч юм уу, Английн ч юм уу, Германы ч юм уу одоо хувийн банкуд манад орж ирээ гэдэг ингэхгүй байна. Яагаад хятадын одоо төрийнхэн гадаад харилцааныхаа шугамар, төрийн шугамар, төв банкныхаа шугамар манай энэ төрийн банкыг оруулж ирээ гэж шахаад байгаа нь өөрөө анхаарал татваж болгоомжлох тийм имэх ийм хүчин зүйл болоод байна. Төрийн банкны хувьд тийм ээ. Тийм төрийн банк. Та нэг юу гэж бодож яг энэ асуулт. За мэдээж би түрүүн хэлсэн шүү дээ. Ер нь бол биднэрт өөрийнхөө тоглоомын дүрмийг зохиох боломж байгаа тийм үстэй мэдрээ зэрэглээ. Тэгэхээр та хэллээ шүү дээ. Ер нь бол ийм их хүнд хэцүү ажлын дараа та нар 70 тэрбум төгрөгийн ашигтай ажиллаж байгаа гэдэг чинь та нар аягүй сайн байгаа байхгүй. Маш сайн ажиллаа сурцсан байна гэсэн. Тэгэхээр Монголын энэ хэцүү одоо бид нар байнга л ярьдаг бизнесийн одоо тата нөхцлөөрөө манайх чинь одоо дэлхийн Fraser институцээс гаргасан судалгаагаар 110-д тавьж байгаа шүү. Тэгэхээр ийм хэцүү орчинд та нар ингэ сайн ажиллаж байгаа юм чинь өрсөлдөх чадвар сайн мэн гэсэн үг байхгүй. Тэгэхээр
Ямар ч тохиолдолд бол би миний түрүүний хэлдэг аргумент батлагдж байна л та хоёроос баталж өгч тээ. Энэ хатуу хитэн орчинд маш амжилттай ажиллаж байгаа юм байна. Баяр хүргэе. Өрсөлдөх чадвар гэснээс бид нар хоорондоо утга учиргүй ингэж харилцахын дээр хүү яагаад одоо дэлгүүрт орсон ч нэг кассын машины дэргэд одоо 4-5 POS машин биш. Тэгэл худалдаа хөгжлийнхийг уншин эсвэл тэрнийхийг уншихгүй энтергээд бид нар ч банкны холбооныхаа шугамар дундаа ганцхан POS терминал машин тавьчихал алийг ч уншуулаад ингэх юм бол давхарцсан зардлага гэдэг юм нь мэдээж алга болоод банкны өртөг зардал буураад зээлийн хөнгө энийг хийхгүй байгаа л асуудал байна. Энийг хийхгүй байгаа нь ерөөсөө Оросын бусад том улсууд бол төв банкнд нь эрхийг өгчдөг юм байна. Арилжааны банкнууд хоорондоо хил амаа олцохгүй, учир утгагүй өрсөлдөөн байлгахгүй тулд ийм төрөөс нэгдсэн журмаар ард иргэдтэй хөнгөлөлтөө үйлчлэгийг нь хөнгөлөхийн тулд юуг нь өгчөж байна. Төв банкнд нь нөгөө төв банкны тухай хуулийн эрх гэдэгт нь тэгэхээр төв банк нь дуудаж ирэл нөхдөө дэлгүүртийн нэг кассан дээр ганцхан POS терминал байна. Програм хангамжийн инкэн тэгээд шимтгэлээрээ бол альваар зурууснаар төв банкных нь хуулинд ирэх гэсэн хэсэгт нь энэ заалт байхгүй. Тэгэхээр төв банк бол мэдээж ажлаа хөнгөчлөхийн тулд энэ бидэнд хамаа байхгүй хуулинд бид нар ийм эрх олгоогүй. Сая хуулиндаа өөрчлөлт хийсэн шүү дээ. Энд ороогүй. Би энэ талаар саналаа төв банкны одоо удирдлагад өгсөн харамсалтай нь эн чин төв банкныхан маань ингэж байгаа шүү дээ. Энэ гараараа бидний саналыг авлаа. Үл тоогод энэ гараараа өөрийнхөө л юмыг. Эн чин бас нэг энэ нөгөө манай дэлхийн төв банкуд бол яаж арилжааны банкудаа одоо дэмжих үү? Арилжааны банкатаараа дамжуулж бизнесээ дэмжих үү гэдэг тийм л сэтгэл. Манай төв банкныхан бол одоо төшмөд гэдэг юм уу? Ер нь хүнд суртал амьдрал тортой гэдэгтэй. Одоо ингээд намайг шүнчлэхээр энэ мэдрээ одоо иглээ тэглээ энтергээл ингэж бас цагаараа жигжиг хийн штэ. Гэхдээ үний имийг боддоор нь хэлэх ёстой. Нэг сайн тал байгаа нь нийгмээрээ бид нар чинь зээлийн хөв бууруулах нь зөв үү гэдэг ийм ухамсар одоо доржоосоо эхлээд дондог дулмаа хүртлээ ойлголттой байсан. Харин энийг зөв чиглэлээр манай бодлого тодорхойлогчид шийдвэр гаргагчид маань хэрэгжүүлчих юм бол зээлийн хөвг дотооддоо бууруулах боломж асар их байна. Саяхан би жишээнүүд бол энэ ерөөсөө нэг хитгэн ингээл яриалэвэл энэ цагийг чинь зүгээр идчихнэ. Та бүхэнд манай оролцож байгаа залуучууд асуулт тавих боломж олгохоос өмнө би юу хэлэх гэж байна гэхээр одоо бидний ойлголт одоо хүртэл мэтгэлцээний үр дүнд юу вэ гэхээр нэгдүгээр зорилго бол гадаадын банк оруулахтай биш юм байна. Яг барууны гадаадын банк нь хувийн эзэмшлийн төрийн биш. Хувийн банк нь орж ирэхээр манайд үйл ажиллагааныхаа зардал их өндөр юм байна гэсэн ийм ойлголттой байж байна. Энэ өндөр болгож байгаагийн одоо хоёр шалтгаан ихтэл нэг нь хаач байхгүй хадгаламжийн үлдэгдэлд юу харилцагын үлдэгдэлд тийм ээ хүүгж ийна гэдэг нь одоо хаач байхгүй энэ үнэтэй болгож ийн гэж байна. Хоёрдугаар тэр олон уншдаг тэр POS машин баг газарт бүх банк нь ингээд тавьчаад байгаа болохоор үнэтэй байна. ATM машинууд байна. Нэг нөгөөгөөс мөнгө авахаар нөгөө банкнаас өндөр үнэтэй байна. Энэ бүхнийг зохицуулж болно гэж хэлж байна. Гуравдугаар бид нар тэгсэн ч гэсэн бид өрсөлдөө явж байгаа ч гэсэн хангалттай биш байна гэсэн. За ийм ойлголтуудтай байж байна. Тэгэхээр энэ дээр тулгуурлаа та бүхэн асуулт байвал одоо хүнд хэлхээ хэлээд хоёр манай нэг юм нэмчихгүй байгаа. Тэхөө. Одоо жишээлбэл сая банкны тухай бас нэг юм чухал хуулиуд улсын хурал маань хэлцэж батлалаа л да. Тэгээ Монгол улсад байж байгаа нэг их том дутагдлыг юу шаарддаг вэ гэхээр хууль хилцүүлдэг процесс нь өөр их алдаатай. Ерөнхийдөө ямар нэг хууль хилцэхээр мэргэжлийн холбоод гэдэг тийм зүйлийг оролцуулсан маягтай тийм өнгөцгөн хилцүүлгийг өнгөрчдөг. Монгол улсын эдийн засгийн аягүй чухал юм суур хуулиудыг хилцэж байхад бол шилбэл төр ажлын хэсэгт ерөөсөө олон нийтийн оролцоо ч юм уу одоо энэ талаар судалгаа хийдэг хүмүүсийг төдийлөнсөө оролцуулж чадахгүй зөвхөн юм хязгаарлагдмал хүрээнд хийж байгаа л улсын их хурал дээр маш хурдан өргөн бариад ингээд хурдан батлаа авчиж байгаа. Тэгэхээр энэ өөрөө буцаагаад яаж юм гэхээр
цаашдаа эдийн засгийн өсөлтийн сүрийг авчрах хэрэгтэйсэн тэр өөрчлөлтүүд хийгдэхгүй явчихад байгаа нэг юм. Улсын хурлын ажлын чадварын асуудал ярьж байна. Цаг хугацааны асуудал, тэр хүмүүсийнх нь мэддэг чадварын асуудал. Дээрээс нь мэддэг хүмүүсийг оруулахгүй байна. Банкнуудын бас нэг одоо тавьж өгөхгүй байгаа нэг зүйл бол одоо жишээлбэл саяын үндэсний төлбөрийн системийн тухай хууль гэж хууль батлагдсан. Тэр хуулийн дээр анх удаага Монгол улсад үндэсний төлбөрийн системийн тухай хууль. Энэ хуулийн дээр Монгол улс анх удаага үндэсний төлбөрийн системд зөвхөн банк биш. Өмнө нь бол дан зөвхөн банк гэдэг байсан. Бор хуулийн дээр банк оролцсон гэж үзсэн. Анх удаага аж ахуй нэгж байгуулах гэж нэлээд либералчсан мэхтэй заалт орчиж байгаа. Тэгэнгүүт тэр нь буцаагаад Монгол банк дээр хэрэгжүүлэх журам гаргаад ирэхлээр зөвхөн банкнууд гэдэг. Дахиад нөгөө банкнуудынхаа давуу талыг одоо ингэж хадгалсан тэр заалтыг журмаараа баталгаажуулаад явцдаг. Нэг ийм үзэгдэл байгаад байгаа. Тэгэхээр энэ нь өөрөө буцаагаад манай банкнууд энэ одоо манай банкуудыг үзүүлж байгаа энэ үйлчлэгийг бол нөгөө менежментийн ойлголтоор бандлал сервис гэдэг байхгүй багцлсан үйлчлэгээ. Зээлийн чигдэг, төлбөр тооцоог нь шийдэг, валютын харилцааг нь шийдэг ингээд бүх багцлсан үйлчлэгээ хийгээд тэргүүрээ харилцагчаад татдаг. Энэ модель маань өөрөө бүгдээрээ ижилхэн бүх банкуд адилхан хийдэг. Тэрнийхэн жишээ мэдрээ цагаал хэлээ. Бүгдээрээ адилхан пост тавьдаг. Тэгэхээр энэ модель өөрөө эвдэгдэхгүй байгаа шалтгаан өрсөлдөө маш сул байгаа. Тэгэхээр сая өөрөө энэ өрсөлдөөнд бас нэг талаас сул байгааг түрүү одоо сая хэлж шээ. Энийг бий болгож байгаа тэр хууль журмын боловсруулалтаа бид бүрэн анхаарахгүй байна гэж. Монголчуудаас өөрсдөөс хамаарсан их олон хүчин зүйл байна гэж ярьж байна тийм ээ. За одоо бид одоогоор ийм ойлголттой байна тийм ээ. Гэхдээ жаргал сайхан нэвтрүүлэгч хөтлөгч тэр одоо Bank of China гэлээ. Би үндэсний аюулгүй байдалтай холбоотой шүү гэлээ. 2016 онд одоо дэлхийн нийтийг нэг зочирдуулсан нэг одоо жишээ гарсан шүү дээ. Одоо Тажик гэж ус зээл аваад Bank of China-гаас хятадаас аваад төлж чадаагүй. Тэгээд тэрийг газраараа төлсөн. Нөгөө сөөм гэж ярьж байгаа. Сөөмийг аваад бэрийг төлсөн. Одоо монголчуудын ярьдаг сөөм гэдэг чинь энэ эрхий хуруунаас 7 хуруу хүртэлх зай. Гэхдээ тэр бэр гэдэг чинь одоо 1.5-аас 2 км ч юм уу ийм ингээд тэднийд бол агцсан зээл өгөөд тэрийгэ төлж чадахгүйсэн чинь буцаад газрыг авчихсан. Манай модон шоны ухаан хэлсэн. Газар бол үнэлж болохгүй одоо баялаг үнэт зүйл юм шүү. Газрыг тодорхой хугацаагаар авж байгаа байгаа биз дээ. Тэс тэр чигээр байраад авсан гэж байна. Бүр авсан шүү. Бүр авсан шүү дээ. Одоо саяхан жишээ болж байна. Одоо тэр Малдивын порт, Мадагаскарын портуудыг ятууд өөрийнхөө өмчлөлт авчихлаа. Энд чин манай үндэсний аюулгүй байдалтай яагаад холбоотой байдаг гэхээр зэрэг хэд хэдэн аюулгүй байдлын асуудал хөндөгдөг юм. Тэр барьцаанд тавьсан эд зүйс, газрын лиценз, уул уурхай лиценз, газрын гэрчилгээ, үд хөдлөх хөрөнгө энэ төр чин бүгд банкны өмч болчдгийн шүү шүүхийн шийдвэрээр. А банкны мэдлэлт очихороо тэр банк чин өөрөө борлуулах, захиран зарцуулах эрх нь тэдний мэдлэлт болж. Өнөөдрийн хууль эрх зүйн орчин яг тийм. Олон улсад ч яг ийм. Эдгээр чин банк байгууллагатай төлөхдөө юмаа алдаад туучихын мөнгөө тавиад туучихын хулигтуулчихын одоо энэ төр гэж орж ирэхгүй шүү дээ. Олон улс чинь энийг барьцаагийн зараад энэ төр яадаг бүгд хууль журам тэр дагуу л эдгээр үйл ажиллагаа явна. Тэгэхэд бол бид нар хуулийн өмнө эрх зүйн баримт бичгийн өмнө яаж чадахгүй шүү. Тэгээ мэдээллийн аюулгүй байдлын тухай хууль гэж. Тэр хүний зээл олохын тулд тэр хүний одоо бүхий л талын мэдээллийг аавна. Тэгэхээр бид нар бүх мэдээллээ алдаад тэгээд нөгөө одоо манай чин хятадын 6000 гаруй аж ахуй нэгж үйл ажиллагаагаа явуулж байгаа. Нөгөө өөрийнхөө өмчлөлт авсан тэр объект зүйлсээ хэн зархаа өөрөө мэднэ. За тэгэхээр та бүхний өмнө асуулт нээлттэй байна. Хэнд ямар асуулт байна? Сайн байна уу?
За танаас асуулт асуух гэсэн. Мэдрээ захирлаасаа. За мэдрээ захирлаас асуулт асууя. Таны хэлж байгаа болохоор одоо нэг банкчин ингээд ашигын төлөө байгуулах штеп. Тэгэд яг Монголын хувьд болохоор ингээд ерөөдөө нэг яг банкных нь явуулдаг одоо бүтээгдэхүүнүүд нь багцууд нь хангалттай хэмжээнд байдаггүй, тийм сайн хөгжилтэй биш байдаг. Тэгэд одоо дөнгөжл 16 онд одоо яг 18 оны босоод аваад цөөхөйдөн бүтээгдэхүүнүүдийг оруулж ирсэн. Гэхдээ та яг банкны салбарын өмнө мэдж байгаа ингээд маш ингээд баг одоо тийм одоо хадгаламж харилцах тэгснээ дотроо хугацаатай хугацаагүй. Тэгээ энэс гадна яг нөө бусад банкуд бол дэлхийн хэмжээний банкуд маш олон юунууд байдаг, хувилбарууд байдаг. Тэгээд яг энэ дээр болохоор өөрсөлдөөн орж ирснээрээ ингээд банкны одоо тэр нэг багцууд нь илүү шинжлэхдээ ингээд бид нар ингээд илүү нэг шин зүйлстэй нүр тулахад илүү ингээд хэрэгцээтэй болох юм шүү. За тэгээд нэгдүгээр, хоёрдугаар болохоор одоо нэг зээлийн тим хүүгийн одоо баг нөхцөл боломж орж ирснээрээ одоо банкны үйлчлүүлэгчд бол ерөөхдөө нөө бизнес эрхэлдэг хүмүүс эдэн штэ. Бизнес эрхэлдэг хүмүүс одоо хадгаламж нийлжээж одоо банк чинь ингээ үйл ажиллагаа доктортой явуулж чадчих байгаа штэ. Тэгээ тэнгууд энэ бизнес эрхэлдэг хүмүүс илүү бага хувийн хүүтэй зээлийг одоо санал болгосноор тэр хүмүүс илүү ингээд өрүүн цар хүрээгээр бизнесээ явуулаад тэгэд энэ хүмүүс ч гэсэн ингээ илүү ашигтай. Ингэснээрээ та бүгд ч гэсэн одоо нэг цаашдын үйл ажиллагаан чи илүү доктортой болох чи хэрэгтэй болох юм шүү. Энэ тал дээр ямар бодолтой вэ? Тэгэхээр би хоёрдугаар асуултаас чинь эхэлчихье. Одоо би банк ямар хүнд их тааламжтай ханддаг вэ? Зээлийн хүүтийн төлж байгаа хүнд л их тааламжтай ханддаг шүү дээ. Тэгэхээр зэрэг банкнд зээлийн хүү өндөр байх нь ерөөсөө бүр бид нар чинь бас нэг талаараа их стресстэй одоо тийм болгоомжтой болцсон улсууд шүү дээ. Зээлээ төлөх болчих чадах болов уу, нүүрсний үнэ нь дэлхийн зах дээр унчих болов энэ төр гэд байнга санаа зовж идэг. Тэгэхээр зэрэг зээлийн хүү бага байх тусам зээл төлөх боломж нь нэмэгдэнэ. Бид нар ч энийг чамтай адилхан зээлийн хүү бага байгаасаа гэж хүсэж байна. Тэгэх юм бол Монголд үйлдвэрлэл, үйлчилгээ одоо бүх салбар ингээл дэвшээл хөгжил ирнэ шүү дээ. Энэ бүтээгдэхүүний хувьд бол одоо банкны бүтээгдэхүүний хувьд бид нар орчин үеийн хөгжилтэйг хөлд нийлүүлэх гээл одоо чармаа ажиллаж байна. Өнөөдөр зарим оронд байхгүй хэрэгжээгүй ч байсан гэсэн одоо та нар манай Most Money гэж бүтээгдэхүүнийг мэдхүү? Гар утсаараа одоо бүх юмаа шилжүүлчихэж байгаа шүү дээ. ATM-ээс зайнаас кодо хийгээл заавчгүй нөгөө карт хийх юу ч бас хоцрогдож эхэлж шүү дээ. Одоо нөгөө 3G, 4G утсаараа төхүүлж очоод кодо хийгээл мөнгө авчиж болж л байна. Чадлынхаа хэрээр манай банкны бүтээгдэхүүн үйлчилгээнүүд захимжих орчин үеийн шин технологи энэ зарим гадаадхан бол бүх танах ийм төвшин төрсөн юм уу зайнаас. Тэрийг нийтийн болох хамтарч жижигсэх тал дээр хил амаа арилжааны банкуд олохгүй байна. Бодвол сул тал байгаа. Одоо өнөөдөр чинь дэлхийд нөгөө банкны төлбөр тооцоог шилжүүлдэг SWIFT гэдэг бэлэг төвтэй олон улсын байгууллага байдаг. SWIFT гэдэг үг чинь англиар Монголд руу орчуулахаар зэрэг төргийн шуурхай хурдан гэсэн үг. 0.17 секундын дараа шилжүүлсэн мөнгө физик утгаараа очиж байгаа юм. Банкны дэлхийн нийтийн одоо байцлын хорооны мөрдөг журмаараа ажлын 2 өдөр дотор мөнгө шилжиж орно. Яг гэвэл хагас сайн бүтэн сайн таарчих юм бол тэр чин нөгөө эзэндээ очихгүй. Тэгэхээр зэрэг бид нар тусдаа банк болгон SWIFT-тэй тэгээд SWIFT-ийн байгууллага 150 мянган одоо доллар банк тосвор төлж байгаа. Оросууд тэрийг SWIFT өрөөгээд дундаа нэг товчоо одоо тим юм байгуулаад 24 цаг тэрийг тасралтгүй ажиллаж байгаа. Манай чин одоо Орос, Америк, Китай харьцах юм бол харьцангуй цөөхөн банк. Гэхдээ ийм 3 сая хүнтэй улсын хувьд бол бас их одоо Малайз гэхэд 30 сая хүнтэй манайхаас 10 дахин их хүнтэй улсад
3хан арилжааны банк үйл ажиллагаа явуулж байна. Бид нар 3 сая мөртлөө 14 арилжааны банк болгон виза карт гаргаж байна те бас. Тий. Дундын байж болно компани байгуулдаг. Нэг төгрөгөө бид нар 14 хувааж байна. Тэгэхээр зэрэг ашигтай ажиллах боломж нь багасж гин гэсэн үг үст. За нөгөө асуулт нь. Нөгөөх нь хариулсан шүү дээ. Бүтээгдэхүүнийхээ тал дээр бид нар чадах ядгаараа орчин үеийг хөл нийлүүлээд энэ гар утасны болон дайнаас яадаг нөгөө контакт бүрэн асуулт хариулт банкны авсан. системийн хурдцтай хөгжилд илүү түлхэц болж өгөх юм шүү гэдэг талаас нь. болно. Яг орж ирээд би бол хизээ нэгэн цагт орж ирд тараал гэж бод. За өөр асуулт. Би нэмчихв. За Энэ охины асуултаа би бас уйлдуулаад ярьчмаар байна л да. Жишээлбэл та сая Малайз улсын тухай дурдлаа. Жишээлбэл Air Asia гэж компани байдаг. Бид нар бас заримд хэрэгжилж байсан баг. Air Asia компани жишээлбэл өнөөдөр санхүүгийн үйлчлэгийн зах зээл рүү орж байгаа. Өөрөөр хэлбэл хүн хамгийн удаан хугацаанд ингэж аялдаг мэдээж хэрэгсэл бол онгоц байдаг. Тэгэхээр онгоцон дотор байж байгаа хүнтэй одоо хэдэн цагаар ч хамаахгүй харилцах боломжтой байдаг гэсэн давуу тал дээр тулгуурлаад жишээл агаарын тээврийн компани жишээл банкны үйлчлэгээр орж байгаа шүү дээ. Австралийн шуудангийн компани жишээлбэл 6 тэрбум долларын эргэлттэй санхүүгийн үйлчлэг үзүүлдэг байгууллага болсон байх шийдтэй. Гэх мэтлэнгээр миний яриад байгаа юм болохоор зөвхөн банкны тухай яриаггүй. Өөрөөр хэлбэл бид нэр одоо финтек гэж товчлоод нэрлэдэг болчихсон. Санхүүгийн үйлчлэгээ тэр дундаа энэ мэдээлэл технологийн бусад технологийн нөгөө олдтууд дээр сүрлсэн ийм disruptive гэж ярьдаг эвдэгч технологиудыг Монголд оруулж ирэх боломжийг бид нээх ёстой. Тэгэхгүй зөвхөн хятадаар айлгаад эсвэл одоо Bank of China гэдэг юмар ингэж халахвчилж бүхэл бүтэн хөгжил дэвшлийг бид нар ерөөс зогсоож болохгүй. Тэгэхээр би түрүүнч бас хэлсэн. Ер нь бол бид нар дөрмөө зөхөх боломж байгаа. Тэгвэл төрийн өмчтөд ямар нэг банкыг оруулж ирэхгүй гэж зааж хэрэгтэй. Бусад бүх боломжийг тэр одоо агаарын тээврийн үйлчлэгээ ашиглаад санхүүгийн үйлчлэгээ хүнд үзүүлэх гэж байгаа. Тэр одоо шуудангаа ашиглаад санхүүгийн үйлчлэгээ хүнд үзүүлэх гэж байгаа. Тэр хүмүүст боломжийг олох хэрэгтэй. Жишээлбэл PayPal гэдэг компани байдаг. PayPal-ын судалгаагаар дэлхий дээр байж байгаа нийт хүний 3 хүн тутмын нэг нь харагддаггүй гэж байна. Яагаад харагддаггүй гэхэл ямар нэг бүртгэл байхгүй. Ямар нэг зээлийн түүх байхгүй. Санхүүгийн үйлчлэгээ авсан түүх байдаг учраас янз бүрийн зээл авах, санхүүгийн үйлчлэгээ авах боломж нь наалттай байдаг. Invisible харагддаггүй хүмүүс байхгүй. Тэгээ манай ч гэсэн зөндөө бол харагддаг хүмүүс байна. Манай далд эдийн засаг гэж байж байгаа. Тэгэхээр тэр санхүүгийн үйлчлэгээ хүртээмж хүрч чадахгүй байгаа. Санхүүгийн үйлчлэгээний хүртээмжийн одоо эд шидийг хүрч чадахгүй байгаа тэр хүмүүст хүрэхийн тулд шинэ технологи, шинэ одоо тэр өртөг зардал багтаа тэр технологи дээр суурсан үйлчлэгээнүүдийг нээх боломжийг нь энэ хуулиуд хаацсан байгаа байхгүй. Тийм учраас миний яриад байгаа юм бол өрсөлдөөнийг бий болох хэрэгтэй. Тэгжээж тэр санхүүгийн үйлчлэгээ авч чадахгүй байгаа хэсэгт үйлчлэгийг нь үзүүлэх хэрэгтэй. Тэр хүмүүс орлоготой болох хэрэгтэй. Тэгхийн тулд гадаадын банк оруулна. Гэхдээ хэрвээ яг тодорхой шалтгаанаар төрийн банкыг оруулахгүй гэсэн заалт хийж өгөөд бус банкыг оруулахыг дэмжээч гэсэн санаа ярьж байгаа шүү. Одоо энэ санхүүгийн үйлчлэгээ үзүүлэх гэж байгаа хүмүүст боломжийг олгооч л гэж. Нөгөө талаас нэг юмар бити том юмыг хаагаач л гэж байгаа байхгүй. Би зүгээр төрийн банк гэдэг чинь бас учиртай. Хөршийн, төрийн өмчийн банк гэдэг чинь тухайн улсынхаа одоо бодлогод илүү нийцж ажиллана гэдэг утгаар нь. Өнөөдөр яриаггүй. Европын сэргийн босголтын банкны төлөөлөгчийн газар байгаа. Өнөөдөр Монгол 5 банк төлөөлөгчийн газраа нээгд. Тэгээд өнөөдрийн хүртэл 3.8 их найд төгрөгийг 83 төсөлд оруулсан байгаа шүү дээ. Өнөөдөр оюу толгой гэдэг компани 1-р шатныхаа төслийн ажлыг дуусгахад 5.4 тэрбум доллар босгоод том бүтээн байгуулалтанд оруулсан байгаа байхгүй. 2 дахь шат нь 7.2 тэрбум доллар босгоно. Тэрэнд нь дэлхийн 15 банк санхүүгийн байгууллага оролцъё, мөнгөийг чинь босгож өгье. Хүүн бол мэдээж тэр том банкуд том төсөлд орохоор зэрэг баг хөтөл хүү олж ирвэл манай өнөөдөр энэ том төслүүдийн тухай биш, жижиг бизнесүүдийн тухай тэднэрт хямдхан төлбөрөө хийх жишээлбэл тэр саяын тэр финтек ч юм уу ийм маягийн боломжийг бас өгөх шаардлагатай байна гэх ийм орон зай байна. Энд өрсөлдөө хийя гэж байна. Бүх банкуд захим одоо албатай болсон шүү дээ. Захин банкны газар нэгж гинүү ийм
албаттай болсон. Тэр юугаар чи яг одоо хэний халуун батын ярьж байгаа. Тэр зөвхөн жишээлбэл манай банк улсын зах зээл гэж их том зах зээл бий болчихлоо шүү дээ. Тасралтгүй өсөж байна. За бид нар одоо муулаад байгаа ломбард гэдэг. Өөрөөр хэлбэл банкны үйлчлэгийг авч чадахгүй маш олон хүн байгааг энэ одоо салбарын өсөлт харуулж байгаа байхгүй. Тэгэхээр бид нэр өөрөөр хэлбэл хүртээмж санхүүгийн хүртээмж гэж бид нарыг ярьдаг шүү дээ. Энд асуудал байна гэдэг хүлэмжшүүлэх хэрэгтэй. Тэгэхээр тэр асуудал байгаа юм чинь тэнд хурц үйлчлэе гэж байгаа тэр боломжийг хүмүүст нь боломжийг олох хэрэгтэй. Зөвхөн банкны тухайн дээр байхгүй. Маймаа хийж байгаа одоо зах дээр байгаа хүмүүс. Зах дээр байгаа хүмүүс хоорондоо заавал энэ том бүртгэлд орохгүйгээр, заавал банкар дамжихгүйгээр хоорондоо төлбөр тооцоогоор хийх хурдан боломжийг банкуд хийж байгаа. Тэр мас манай хийж байгаа. Одоо хөдөө аж ахуйн банкуудын хооронд ч хүмүүс уцаараа шийдвэрж байна шүү дээ мөнгөө. Тэгэхээр тэрнээс хурдан хийж болно, заавал бүртгэлд хийж болно, хямдхан хийнэ гэж ярьж байгаа. Өөр ямар асуулт байна? Дэмжигч талаас асуух гэсэн. Тэгэхээр яг нөгөө ингэж ийм гадаадын банк орж ирсэн тийм сайн туршлага байвал та одоо нүүзэгчдэд мэдээлэхгүй те. Тэгэхгүй бол яг ингээд сонсохоор ямар нэгэн сайн туршлага байхгүй гадаадын банк хэрвээ ороод ирэх юм бол юу гэдэг чинь ингээд илүү хүртэ болоо тэр өрөнд нь одоо процесс юм алдах юм байна гэдэг юм. Яг зургт үзээд сууж байгаа хүмүүст бол нэг юм тийм айдас ч юм шиг нэг тийм мэдээлэл хүрээд байгаа байхгүй. Тэгэхээр та хэрвээ сайн туршлага байдаг бол та жишээ олгох. Ер нь бол магадгүй дэлхийд хоёр л улс байгаа. Хойд Солонгос, Монгол хоёр те. Тэрнээс бусад бүх улсад очиад харж болно. Одоо бидний байнга хүлгээр болгож ярьдаг Сингапур, өмнө Солонгос те. Түүхийг аваад үзэх хэрэгтэй. Ер нь одоо жишээлбэл Сингапур улсыг та нар харах юм бол азтай ч юм шиг, азгүй ч юм шиг сонир улс шүү дээ. Тэгээд азтай тал нь юу гэхээр түүхийн тодорхой нэг юм моментод өөрсдийнхөө эдийн засгийг маш сайн чөлөөтэй болгож чадсан. Гадаадын банкнууд маш ихээр орж ирсэн. Одоо та нар яваад очих юм бол Сингапурд очивол тэр Робинсон гэдэг дүүрэг байгаа. Дүүрэн банкнууд байдаг. Ерөөсөө 70-аад оны үед гадаадын банкнууд орж ирсэн. Өнөөдөр Сингапурын эдийн засгийг анхаар. Ингээд энэ олон жишээ дурдж байна шүү дээ. Тэгээд тэрний эсрэг жишээг харах юм бол магадгүй Монгол хойд Солонгос хоёрыг л харах хэрэгтэй шүү. Наадах чинь жоохон өрөөсгөлт. Одоо та нар хуучин социалист орнуудаа хараарай. Одоо Польш гин, Унгар гин, Чех гин, Болгар гин. Өөрийн гэсэн үндэсний арилжааны банкуут бүгдийг худалдаад авсан гадных. Тэр банкаараа дамжуулаад хамгийн гол чухал үйлдвэрүүдийг худалдаад авсан. Одоо Болгар ихтэл социализмын үед чинь бид нар Болгар тамиг татдаг байлаа шүү дээ. Битэл гин, Ордопел гин, Стюардесал гин. Тэр үйлдвэр чинь барууны тамхины үйлдвэр болсон. Тэгээд тамхин хямдхан очиж байгаа бол зүгээр тийм эдийн засаг нь өсөж байгаа бол тэгээд яг гэхдээ хэрэглэгч талаас үндэснийх нь одоо банкуд байхгүй тэр чинь хямрал болохоор зээлээ өхөө байцдаг, зогсоочдаг, мөнгөө татчихдаг. Ямар сандаа Унгарын ерөнхий сайд нөгөө Орбан билүү тэр чинь хэдхэн жилийн өмнө Европын холбооны гишүүн орн болсон мөртлөө тийм өндөр соёлдсон ертөнцийн гишүүн болсон мөртлөө муусрын барууныханд зээл хүүгийн төлөхгүй гэж тэгж одоо популизм чи тэрийг бол уншаад судлаад мэдээ үзтээ. Эн чин энэ харьцангуй асуудал. Манайх шиг ийм хоёр хэд том гүрний дунд байгаа улс ямар банк оруулах уу? Ямар улсын банк оруулах уу? Хөрших уу, хувийнх уу, төрийн өмчтэй юу гэд эн чи юм их учиртай гэж чинь утгатай гэдэг чинь нарийн. Энэ юмнуудаа нарийчилж бэлдэх ёстой. Тэрнээс одоо хойд Солонгосоор ч юм уу Банк оф Чайнагаар айлгаад байгаа юм биш. Бэлтгэлээ ханга. Хэзээ нэгэн цагт орж ирж л таараа. Тэгвэл бид нар ийм онцлогтой улс шүү. Би зүгээр газрын зураг дээрээс ингээ харж ирсэн чинь Иран улс гэд нэг их сайхан байршилтай улс баг. 15 улстай хил зулгаа. 7 улстай хуурай газраар 8 улстай далай тэнгис. Оростой хил зулгаа баг. Каспийн тэнгисээр. Ямар ч барууныхаа хориг тавиад тэр нь биелээ олдгүй. Ус арч юм уу ягаар чин тэр олон юугаар чин бүгдийг нь одоо ингээд дурандаа хараад микроскопт чадахгүй гасаад манайх тийм улс биш. Хоёрхан том улсаар хүрээлэгдсэн их онцлогтой улс. Хойд Солонгосыг ч ингэсэн. Одоо нөгөө удирдагчин залуул гэдэг хаад тэр жижиг улс өөрийн гэсэн одоо пуужинтай байж болтгүй.
асууж олноо. Заавчгүй бүх юмаа барууны шаардсанаар чи үүдэнэ манай салбар орно энтер гэдэг чи өөрийн гисэн пуужинтай байх чинь юу нь буруу вэ? За тэгэхээр ингээм. Одоо бидэрт 10 минут байгаа. Энэ хооронд та бүхэн та хоёрт одоо ингээд ерөнхийдөө ингээд базаад өөрсдийнхөө үзэл бодлыг ахаад хэлэх боломж өгнө. Тэрнээс өмнө бид өнөөдөр ширээн дээр юу вэ гэхээр тэр нэг тодорхой улс орноор айдгаад байх шаардлага байл нэг банкаар ер нь нэг талаасаа нөгөө талаасаа үгүй тийм том юм ярихгүйгээр зүгээр яг эдийн засгийг авч яваа энэ хүмүүстэй мөнгийг араа хямдхан хурдан өгдөг энэ боломжийг хангахад учир дутагдал байна. Тийм учраас өрсөлдөөн юм яа гэсэн ийм ойлголттой суурилж байна. Гадаадын банкыг зарчмын хувьд бид эсрэг биш байна. Ганцхан тэр төрийн банк байх юм бол нугая хөрш том орнуудын чинь төрийн банк байх юм бол бид анхаарах хэрэгтэй гэж ярьж байна. Дашрамд хэлэхэд бид нар өөрсдийнхөө төрийн бүх компаниудыг баахан хөгжүүлж ясна одоо буцаа төрийн одоо жишээ нь төрийн банк Монголчин төр засгч өөрийн банктай болчихлоо шүү дээ. Хөгжлийн банк ч байна. Тий, энэ хоёр банкыг та одоо банкнд энэ олон жил ажилласан эхнээс нь та энэ хуулийг санаачлагад та оролцож исэн хоёр шаттай банк байг болоход энэ дээр танд санал хийдэг шүү. Би бол хөгжлийн банк байхгүй юм уу? За, хөгжлийн банкын том төслүүдэд мөнгө усгаж оролцох ёстой. Тэрнээс одоо жижиг юунд арилжааны банкудаар дамжуулан зээлдүүлдэг энэ үйл утгагүй арилжааны банкд болчихсон. Одоо тийм юм явж байгаа шүү дээ. Одоо нөгөө манай банк чинь хөгжлийн банкны тэр босгосон бондор усгсан мөнгийг манай банкд тэр компани дамжуулан зээлжүүлж өгж байгаа хяналтыг бид нар тавьж байна. Тэгэл одоо нөгөө SMS-ийн байшин машин чинь баригдал яг зориултын дагуу бид нар өгч чинь. Гэтэл одоо хос төмөр зам барих ч юм уу тэр 5 дугаар захиргааны станц гэнүү нефт нэрдэг үйлдвэр зэс боловсруулдаг үйлдвэр шилэн бүтээгдэхүүн боловсруулдаг үйлдвэр энтер нэг суур аж үйлдвэрт энийг танах одоо яг жинхэнэ юугаад бид нар мөнгөний босгоод тэгээ та нар хяналтаа тавих гэх юм бол зээлийн хүүг бууруулах би энэ талаар нэлээд уншиж судлаа хамгийн түрүүн бидний хийх зүйл бол $1 эсрэг Монгол төгрөг хэд байх вэ? 2400 байх юм уу? 3000 байх юм уу? 4000 байх юм уу? 5000 байх гэдэг асуудлыг шийдэх ёстой. Энэ асуудлыг шийдэхин тулд бид нар нийт нэрх үйлдвэр байгуулах ёстой. Тэгэх юм бол жил бид нар 1.5-аас 2.2 миллиард долларыг нефт авах гэж гадагшаа уусгах тэр мөнгө чинь манай валютын нөөц болоод тогтноо. Хөгжлийн банк хөгжлийн ажлаа хийгээч, арилжааны ажил бити хийгээч гэдэг. За төрийн банкны хувьд. Төрийн банкыг бол хувьчлах ёстой. Эсвэл бол нэгтгэх ёстой. Нэг төгрөгөө 14% ах уу, 13% ах уу гэдэг. Тэгээд энэ хуулинд компани хуулинд заасан байгаа шүү дээ. 3 жил болоод хувьчлах ёстой гэж заасан энэ төрийн банк ч одоо 3 дахь одоо 9 дахь тэр жил рүүгээ явж шээ. Энэ дээр нөгөө албан тушаал дээр хүн томилох тийм юм байгаад байдаг юм уу гэж би дотроо байхаар барахгүй тэр чинь 70 захиралтай байсныг нь 30 болгочихсон байгаа ш саяхан. Тийм учраас нөгөө манайх хууль гаргачихад яг одоо хэрэгжүүлэх ёстой байхгүй. Тэгэхээр тийм учраас энийг хувьчлах ёстой. Банкны салбарт байгаа энэ өндөр өртөг зардлын цаана сая одоо банкны сайн мэддэг хүн ярьж шít ийм олон ийм зардлууд илүү гаргаад байна. Төрийнхэн өөрсдөө ингэж банкаа томруулад олон захирлууд тавьж ингэж ахаад л тийм ер нь бол төрийн монопольчилж байгаа авилгалын асуудал болчихж байгаа юм. Тэгээд энэ жаргалсайхан юм байгаа. Дэлхийн бүх төв банкуд, арилжааны банкудаа санхүүгийн дэмжлэг үнэхээр өгч байна. Одоо тэдээс 15-аас 20 жил гин 20-аас 30 жил гин 0.5% хүүтэй 1% хүүтэй мөнгө өгөө. Энэ чинь нөгөө уламжилт бус мөнгөний арга гэдгээр хийгээд байгаа шүү дээ. Одоо манайх би энэ манай банкны системийн арга байсан. Танай 4-500 тэрбум төгрөгийн бонд өгөөлсэн. Тэр дэмжлэг биш юм уу? Монгол банк биш дээ. Бид нар чи өөрсдөө бонд босгосон шүү дээ 500 саяг. Бид нар өөрснийг олон улсын рейтингийн компани, аудитын компани, үнэлгээний компаниар үйлчилж бид нар $500 сая босгож чаднаа. Эргээд 3.5 жилийн дараа төлнө гэж бидэнд итгээд
Өнөөдөр зөвхөн би бусдын одоо буруутгах юм биш. Бид нар 6 удаа олон улсын хөрөнгийн бирж дээр одоо санхүүгийн зах зээл дээр бонд босгосон. Босгосон төлсөн. Тэр нь эргээд л зээлдэгчд маань очдог. Тэгээд тэр чин бонд гарах тааламжтай тааламжгүй үе гэд байж гин. Тэрийг л олох хэрэгтэй. За тэгэхээр ингээ бидний хугацаа яаж ин гэхдээ бид нар хэдэн минут сунгаач гэж үзэгчдээс хүсэлт ирсэн байна. 5 минут сунгана. Тэгэхээр одоо ингээ манай мэтгэлзээнийхэн журмын дагуу одоо өөрт чинь саяын ярьснуудыг базаад тэгээд энэ саяын ницааж байгаа санаануудыг тусгаад юм хаалтын үг хэлэх 3 минутын боломж өгч байна. Тэгээ юуны өмнө бид нар бол нэгдүгürt энэ санхүүгийн үйлчлэгийг зөвхөн банк гэж хардаг болох хэрэгтэй. Тэгээ банк төрөл ирээд байдаг. Энэ нэг юм ойлголтын одоо их тийм явцсуу байдлаа нэгдүгürt болох хэрэгтэй юм санагдав. Хоёрдугаарт нь энэ нэг юм хамгаалдаг нэг юм protection гэж ярьдаг тийм үзэл онолоо ер нь одоо эргэж харах хэрэгтэй болцсон. Заавал үндэсний, заавал дотоодын нэг аж ахуй нэгж байж улс орон хөгждөг, цэцгэлдэг мэтэр ярьдаг нэрэ хэдэрхий газар автсан. За жишээлбэл ягаад Англи улс ягаад одоо тухайн үедээ ингэж аж үйлдвэрийн хувьд илүү их хурдтай явсан гэхээр ерөөсөө л энэ олон улсын худалдаа гэдэг юм чинь илүү чөлөөтэй байж ич олон улстай худалдаа харилцаа хийх тусмаа нээлттэй байх тусмаа хөгждөг юм байна гэдгийг төрүүлж хуулийн хийчихсэн, актыг хийчихсэн учраас л хөгжсөн. Тэгвэл тэрийг ойлгоогүй, тэрийг бараг 60 жилийн дараа хийсэн Франц улс тэр 60 жилийнхаа зөрүүг одоо бол нөхгүй л явж идэг тий. Тэгэхээр ер нь бол эн чинь одоо эдийн засгийн онолоор бол меркантилизм гэж байна шүү дээ. Тэр бүр 17 8 дугаар зууны үед нэгэд улирцсан хоцорчсон энэ буруу юм байна гэдээ ойлгоцсон юм бид нар энэ 21 дугаар зууны эхэнд ингэ яриа сууж байгаа харамсалтай. Тэгэхээр энэ санхүүгийн үйлчлэгийн салбар ч гэсэн адилхан. Бид нар энийг аль болох нээлттэй болох хэрэгтэй, олон талтай харилцдаг болох хэрэгтэй, олон оролцогч шиг бий болох хэрэгтэй. Ингэжж эцсийн дүндээ хэн хождгоо гэхээр манай иргэд хожно, хэрэглэгчид хожно, эцсийн дүндээ эдийн засгийн өрөөл томорно, тэлнэ. Энийг дэлхийн түүх харуулсан. Тэгэхээр одоо энэ дээр дахиж онлайн тийм маргаан хийгээд тах шаардлага байхгүй. Аль болохоор чөлөөт өрсөлдөөнийг дэмжих талын тэр одоо алхмуудыг яралтай их ёстой л гэж би дүгнж хэлмээр. За. Чөлөөт өрсөлдөө. Саяын таны ярьсан зүйл дотор тодруулж хэлэхэд бол ердөөсөө хорвоо дэлхий хамгийн амжилтанд хүрсэн арга нь чөлөөт худалдаа, чөлөөт өрсөлдөөн, тэрний үр дүнд хамгийн гол нь хэрэглэгчид, ялангуяа бизнесийн хүнд бол ганц банк ч гэхгүй бусад бүх төлбөрийн янз бүрийн ийм санхүүгийн үйлчлэгээ бүрэн нэвтрүүлээд ээжээ тэгхгүйгээр болохгүй нэ гэж та хэлж байна. За та хаад юу хэлэх вэ? Би нэг 2 3 хол зүйлээ. Чөлөөт гэж байна. Энд чи хөгжлийн үе шатаараа явж байна. Бид нар humгүй 90 онд чөлөөт зах зээлд орж ирлээ. Үр дүн өнөөдрийн бидний иргэдийн маань бодит амьдрал хичнээн хувь нь ядуурл ажилгүйдэлтэй байна. Тэгэхээр зэрэг одоо орчин үеийн эдийн засгчдын жагаж хэмэж байгаа. Кейнсинч одоо мөнгөнийч одоо монетаристуудын ч тодорхой нөхцөл захиргааны арга гурвуулангийн хослуулж хэрэгжиж байгаад эдийн засаг зөв голдролдоо орж ийнэ. Мимар гэдэг хуучин бийрэм гэж нэртэй улс байсан. Гадаадын банкны салбар оруулж ирэхдээ 4-5 болцол тавьсан. Ганцхан салбартай байна. Бийрэм улсад. Тэр нь цаг хугацаа орон зайд хавчигдана. Зөвхөн валютаар зээл болгоно, дотоодын мөнгөнд дэмдэгтэр олохгүй. Валютын нөөц нь нэмэгдэн ханшийн алдагдлаа өөрснөө хариуцсан ч гэдэг юм уу. За 3 дахь одоо нөхцөл нь жижиглэнгийн салбарт орохгүй. Одоо өнөөдөр манайд e-mart гэж ороод ирэх юм бол монголчууд e-mart шиг шүлжээг одоо миний дэлгүүрийн өнтөргээд оруулж ирэл ажиллуулж чадсан шүү дээ. Тэр нөхцөл журам энтрийн сайн бол юу нөө гэж e-mart орж барааны үн хямдарсан гэж байгаа шүү. За мэдгүй уул нь бид нар энийг өөрсдөө чадхал гарын доорлол юу л да би. Тэгээ чадахгүй хичнээн хэдэн жил хэдэн 10 жилээр энэ бага цалинтай хүн чинь заавал 2 дахин хямдхан байж авах хэрэгтэй юм. Энэ чинь манайх харамлаад энэ эзэмшигчд нь мөнгөө баг төлөөд нь шүү дээ. Цалингаа харин энэ шал тусдаа цалин нэмэх асуудал энэ төр чинь одоо шал өөр сэдв рүү халиад явж байгаа. За 4 дахь зүйл нь гэхээр зэрэг ингэж байгаа. Мимар улс өнөөдөр 54 сая хүнтэй. Манайхаас одоо юу 18 дахин
их хүнд. Тэгсэн мөртлөө 20 тэрбум долларыг Төв банкнд нэг хүртэл хувийн хүүтэй зээлээ 30-аас 40 жил. Бид нар Төв банкын арилжааны банкудаа ирээдүйн тогтоод банкудаа наадахыг чинь бас тэр 30-аас 40 жилд өгнө. Дотоодынхаа арилжааны банкуудыг санхүүгийн хувьд хөл дээр нь бэхжүүлнэ энэ хугацаанд. Ингээд болцлууд тавьчихар зэрэг тэр болцлын зөвшөөрс нь салбараа байгуулсан баг. Тэгвэл би нөгөө хэлээд байгаа шүү дээ. Болцол нөхцөл хууль дүрм журмаа эхлээд сайхан бэлтчихээч. Хоёр дахь нэг юм хэлэх юм гэвэл бид нар дотооддоо зээлийн хүүг 3-4 төвшөнд, их хурлын төвшөнд, яам тамгын газрын төвшөнд, банкны холбооны төвшөнд бууруулах асар их боломж байна. Энийг эхлээд дотооддоо бүгдээрээ энэ зээлийн хүүг бууруулах ийм юм хэрэггүй одоо хадгаламжийн хүн энийг аль зэрэг удаан хүлээх юм. Энаад хүлээдүүдээс чинь болоо тийм учраас өрсөлдөөнөр ясаа гэж яриад шүү. Одоо удирдагч одоо систем хөгжүүлж чаддаг тийм үнээр удирдах тавиад мэрэгжлийн бүр нарийн өндөр боловсрол одоо өнөөдөр баруун мэрэгжил эзэмсэн өшөө туршлагатай банкир энтрүүдийг аваад ажлын хэсэг байгуулад за энийг ингээд ачиж жагсаалт гаргаж гад ингээд ажил хийж болно. Тэгээд хуулинд хурдан оруулаад батлуулчих юм. Харин яагаад хийхгүй гэдэг нь энэ дутуу байна гэсэн шүү дээ. Би одоо энэ зүрх сэтгэл байхгүй байна. Одоо амаарал наадхыг чинь 4 болгоно 8 болгоно гэж яриад байгаа болохоос яг ачир дээр ажил хийдэг зүрх сэтгэл байхгүй, хүсэхгүй, авилгатай тэр газрыг чинь тас согтөг, эвдэлдэг, хүчтэй төрж гараад өөрийнхөө журмыг зогтоодог ганцхан хууль журм өнөөдөр тийм механизм хон төрлөختөн бодож олсон чөлөө төрсөд юм хэлчих гэсэн. Өнөөдөр одоо машинаар жишх юм бол манай Төв банкнд тухай хууль, банкны тухай хуулинд оруулж байгаа юмнууд нь бол нөгөө нэг 69 шиг тийм юмнууд, тэр үеийн юмнуудыг хяналт энтер сайн байгаа шүү дээ. Тэрийг одоо ингээд юм гэж. Өнөөдөр тэр Toyota Land Cruiser 200-ийн тэр төвшөнд энэ хуулийг чинь яхаар мөнгөний уламжилт бус бодлогуудыг оруулаач. Энэ банкудаа одоо тэр муу зээлийн төр хугацаагаар хямдруулж аваад тий ингээд борлуулж өснийхэн дараа буцааж ингээ яадаг. Эсвэл ерөөсө баг хүүтэй мөнгө одоо банкуд тийм тэр ч одоо нөгөө муу зээлийн одоо муу активын та нар муу зээл бий болгоч төр бидний мөнгөөр танай муу зээлийг авах хэрэгтэй. Тэр хугацаанд хямралын үе гарна штэ. Эдийн засгийн хямрал хямралын үед бол за хямралын үед би яриад штэ. Тэгээ мөнгөжүүлээч, санхүүжүүлээч. Бидний одоо байгаа мөнгө маань үнэндээ хэмжээ нь бага байна штэ. Бид нар хуримтлал бий болгож чадахгүй байна. Эрэлт бол байдаг. А нөгөө талдаа ер нь цалингийн зээлгүй хүн байхгүй хүртээмж сайтын юм шиг. Яг үүний хэрэг дээр хүртээмж бол тиймч хангалттай бус байна шүү дээ. За ойлголоо. За үндсэндээ бид гол мэтгэлцээнийхэн журмын дагуу бид ихлэ таны саналыг сонслоо. Няцаас асуултыг чинь хариултыг чинь сонслоо. Дүгнэлтийг чинь сонслоо. Асуулт тавлаа. Тэгээ өнөөдөр зүгээр би энийг багцаад одоо хэлэх зүйтэй гэж бодож байна. Монгол улсын хөгжилд томоохон тус дэм болж ажиллаж ирсэн ч гэсэн одоо буцаасаад болж байгаа зүйл бол энэ үнэтэй мөнгө байна. Энэ мөнгө нь хүрэхгүй учраас энэ хүмүүс чинь бизнесээ хийхгүй байна, чадахгүй байна. Бизнесгүй болохоор Монголын залуучууд чинь гадагшаага яваад байна. Солонгос руу явах гэж нь багхан шиг дайн болж байна тийм ээ. Тэгээ бусад бүх хооронд монголчууд гараад байна. Энэ бүхний чинь цаана энэ их орондоо бизнес хийх боломж нь байхгүй. Ягаад гэвэл мөнгө нь дэндүү үнэтэй байна. Энэ бол факт. За энийг засахын тулд окей тэгвэл гадны банк оруулъя гэж ярьлаа. За гадны төрийн банк оруулахаа хэцүү байна. За тэгвэл өөр банкуудыг оруулах боломжийг гаргая гэдэг нэгдүгээр тийм саналууд явж байна тийм ээ. Хүсэл тавьсан өөр банк байхгүй байна. За тийм. Наад чинь бас зөв. Би түрүү та харин зөв тодрууллаа. Тэгээ нөгөө талаас яагаад барууны хувийн компаниуд банкуд Монголд хүсэл тавихгүй байна вэ? Яагаад гэвэл биднэрт бүрэн итгэхгүй байна. Төр засаг нь солигдож байна. Монопол их байна. Төр засагтай холбоотой хуулийн хязгаарлалтууд бас байна. Хуулийн хязгаарлалтууд нь байна.
Ер нь төр засагтай холбоотой систем компаниуд нь их байна. Дарга сайд нар маань компанитай байна. Чөлөөт өрсөлд дөөн байхгүй байна. Энэ бүхнийгээ бид ингээ яриад байгаа боловч юм өөрчлөлт гарахгүй, хүмүүс чинь хүлээж чадахгүй, гадагшаага яваад бүгдээрээ явчих гээд байна. Тэгээ ямар хойноос нь зарим сайд дарга нар очиод тэр хүмүүсийн энд үлдээх ажил сайн хийхгүй мөртлөө тэнд очиод манайхаас олон хүн аваад өгөөч гэж гуйгаад явж байна. Гэх мэтээр одоо бид нэртэй имийг нэрээр нь ингэж ярилцах хэрэгтэй байна. Өнөөдөр манай мэтгэл цэн дээр бид энийг нэлээд ингэж хуулж гаргаж ярьж шít. Энэ бол асуудал. Энийг улс төргөхгүйгээр энэ мэдлэгтэй туршлагатай энэ хүмүүс ч орж ийм ярилцаж асуудал гарах байхаа гэж найдаж байна. Тэгж итгэж байна. Тэгэхээр мэдээж өнөөдрийн та хоёрын ярьсан мэдлэг туршлага энэ ажиглал тууч үнэхээр чухал байлаа. Мэдээж ардчсан орон юм чинь. Бид ярьж иж нэгэ шийдэж шít. Тэс бидний өмнөөс нэг ухаантай дарга шийдэхгүй шүү дээ. Боломжгүй тийм ээ. Тийм учраас би өнөөдрийн нэвтрүүлэгт ингэж та бүхэн маш богино хугацаанд хэлсэн уучлаарай. Тэгсэн мөртлөө та хоёр маань ирээд ингэж идэвхтэй орсон талархаж байна. За мөн энэ нэвтрүүлэгт хүрэлцэж ирсэн оройн цагаар энэ шөнө оройч гэсэн ирсэн залуучуудад талархаж байна. Ер нь манай нэвтрүүлэгт орой буцаж олон оюутнууд ирж оролцохыг урьж байна. Манайх фэйсбүүкээр зарладаг. Ингээд дараагийн асуудлаараа бид яг нийгмийг бид ингэж талцуулж байгаа гол асуудлаараа Эрдэнэтийн хувьд цаа гэдэг юм уу, Мяатын хувьчил гэдэг юм уу. Энэ бүгдээр ингээд ийм нэвтрүүлгийг бид ингээд мэдээлэлтэй, мэдлэгтэйгээр ярилцах цаг болчихжээ. Бид зөвхөн сэтгэл хөдлөлөөр ярих юм бол асуудал шийдэгдэхгүй байна. Энийг харин ч улс төрчид үлгэж яваад асуудлыг маань нөгөө шийдэхийн оронд бүр улам томруулчих гээд байна. За ийм дүгнэлттэйгээр өнөөдрийн нэвтрүүлгийг хааж байна. Бүх хүмүүс талархлаа. Хоёр оролцогчдоо маш их талархлаа. Их баярлалаа. За та бүхэн ч гэсэн талархаж байгаа хүнд үзэгчтэй дараагийн нэвтрүүлгийг манай дараагийн дефакто мэтгэлцээ болтол баяртай. Их баярлалаа.